За энэ эрүүгийн хэрэг хяналт шийдвэрлэх шүүхийн тухай хуулийг засгийн газраас нэг яралтай гормоор өргөн бариад 2 сар болсон харин өчигдөр даргын зөвлөлөөр энэ асуудлыг хилэлцэх болсон тухай бас дарга над хэллээ. Баяртай байна. Энэ яагаад хилэлцүүлэхгүй байгаа юм гэхээр Монгол улсын үндсэн хуулийн үзэл баримтлал зөрчсөн учраас хилэлцүүлэхгүй байгаа юм. Ер нь тэгээд авилгалтай тэмцэх хууль эрх зүйн орчин бүрдүүлэн шин төвшин гаргадаг халахвчийн доор авилгын шүүх байгуулна. Мөрдөн шалгах ажиллагааны нууц задруулахад хүн гэдэг ойлголтыг оруулж ирж шудар үгээ хэлсэн үзэл бодлоо илэрхийлсэн иргэд сэтгүүлчдийг шүүх цагдаа бариуцлах юм хууль эрх зүйн хууль оруулж ирээд энэ олон нийтийн эсэргүүцлээ тулгараа замхарсаа. Шүүх хуулийн өмнө бид тэгш байх ёстой. Сайд байна уу, хурлын гишүүн байна уу, хууль зөрчсөн бол хариуцлах хүлээх ёстой. Энэ мөрдөн шалгах ажиллагааны нууц, гүйцэтгэх ажлын нууц чи өнөөдөр энэ асуудал хариуцсан сайд нь өнөөдөр задруудаад байна шүү дээ. 20 тэрбумын хөрөнгөтэй сэтгүүлч байна гэж зарласан. Энэ бол мөрдөн байцаалтын нууц, гүйцэтгэх ажлын нууц. Энэ ямар их сурвалжаас 20 тэрбумын хөрөнгөтэй сэтгүүлч байгаа тухайн энэ мэдээлэл арга тэмэл нээлтээ зарлахыг би хууль зүйн дотоод хэргийн сайд инквайраас шаарж байна. Шүүх хуулийн өмнө бид тэгш байдаг. Мөрдөн байцаалтын нууцыг задруулахгүй гэж байдсан бол, гүйцэтгэх ажлын нууцыг задруулахгүй гэж байдсан бол тэр 20 тэрбумын хөрөнгөтэй сэтгүүлчийг инквайр хаанаас олсон юм? Ямар их усруулаас олсон гэдгийг ард түмэнд тайлбарлахыг шаардж байна. Яагаад гэхээр инквайр сайд өнөөдөр ерөнхий сайдын шудар ёсны элд байна гэж хэлж гарч ирсэн. Гэтэл энэ хүн өнөөдөр шудар ёсны элд биш, шудар ёсыг нухчин дарддаг, хүний эрхийг, том гэмт хэргийг нуун дарагдуулдаг бүгд чөтгөр боллоо гэж ойлгож байна би. Энэ улсын хурал ард түмний төлөөлөл муу юм бол ирээ цээр алдсан ийм сайдуудтай тэдний гар хөр болсон энэ хүмүүстэй бид хариуцлаг тооцох хууль эрх зүйн орчин бүрдүүлэх ийм цаг болсон байна. Ийм хуулийн төсөл одоо санаачлах гэж бодож байгаа. Энэ асуудал бол нийт Монгол улсын эрх ашиг өнөөдөр энэ авилгалтаа тэмцэх шудраг бас хүний эрх эрхийн асуудал учраас би хууль тогтоогчийн хувьд ард түмний төлөөллийн хувьд ийм шаардлага тавьж үг хэлж байгаа юм шүү. Би хэн нэгэн хүний нэр төр, хэн нэгэн хүний асуудлыг бинд ярих гэгүй шүү. За анхаарал тавьсанд баярлалаа.